Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх тухай журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг Улсын хурл 2020 оны 5-р сарын 14-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хилэлцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол сольжлогооны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо 2020 оны 5-р сарын 14-ний өдрийн хурлаанаараа дээр хуулийн төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж нэгдсэн хурлааны анхны хилцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Байнгын хорооны хурлаанаар улсын хурлын гишүүн Баасан Хүү, Баатар Билэг, Саран Чимэг нар Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн эмнэлгийн талаар болон орон нутаг дахь өрхийн эмнэлэг, эрүүл мэндийн төв, хэвтүүлийн эмчлэх ортой хувийн эмнэлгийн тухай асуулт асууж хариулт авсан болно. Чуулганы нэгдсэн хурлаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед улсын хурлын даргаас өгсөн чиглэлийн дагуу төслийн 8.1.20 давтагт заалтын дугаарыг 8.1.24 гэж өөрчилсөн тухай 3-р зүйл нэмэх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Байнгын хорооноос эцсийн хувилбарын төсөл зарчмын зөрүүтэй санал эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье.